Хүндээ баярлалаа. Мөрийн хөтөлбөртөө хүний хөгжлийг гол болгосон Монгол Ардын намаас Улсын хурлын сонгуулийн 14-р тойрогт Монгол Улсын шадар сайд Мие Гомбын энх болд Улсын хурлын гишүүн Сундын Батулд нар намаа төлөөлөн өрсөлдөж байна. Тэд энэ 7 хоногт сонгуулийн сурталчилгаагаа Төв аймгийн Баян цогт, Баянхангай, Аргалан сумдад хийж орон нутгийн ард иргэдтэй уулзаж ярилцж байна. Монгол хүн барилга урьж чадахгүй болоод хятад барилгачид орж ирээд байгаа мó? Яагаад монгол хүн үнэлэгдэхгүй байна вэ гэж Төв аймгийн иргэн уулзалтын үеэр нэр дэвшигчдээс асуулаа. Энэ бол өнөө цагт жинхэнэ асуудал болоод байгаа. Эрэлт хэрэгцээтэй ажлын байранд тохирох ажил хүчнийг бэлтгэх явдлаа. Одоогийн засгийн газар ажлын байр ажилгүйчүүдийн хоорондын уялдаа холбоог сайжруулахаар мэргэжлийн сургалтын төвүүдийн чадварыг бэхжүүлж байгаа гэж Ардын намын нэр дэвшигчид хэлж байсан. Харин тэд орон нутгийг хөгжүүлэх тухайд ямар бодлого баримталж байгаа ингэж тайлбарллаа. Сумын төвийн алс эхийн ерөнхий төлөвлөгөөг сум болгонд одоо боловсруулъя. Манай аймагт жишээ нь Эрдэнэ санд сум бол хөгжлийнхаа ерөнхий төлөвлөгөөг боловсруулсан байгаа юм. Эрдэнэ суманд бол улсын хэмжээнд жишг сум болгох ийм одоо хөтөлбөр төсөл хэрэгжүүлэх гэж байгаа юм. Ийм байдлаар сум болгоныг одоо хөгжлийн одоо шин шатанд гаргая. За ахмад настан хөгжлийн бэрхшээлтэй иргэн өнчин хүүхдүүдэд олгодог тэтгэмжийн хэмжээг бол хөдөлмөрийн хөлсний доод хэмжээнд хүргэж нэмэгдүүлэхээр бид хүн төлөвлөж байгаа. Ингэснээрээ тэдгээр иргэдийн амжиргаагаа авч явах төр болцоо нөхцөлийг бол хангах болцоотой. Хотод эсвэл хөдөө амьдарч байгаагаас үл хамааран иргэдтэй тэгш боломж олгох үүднээс хөдөөгийн иргэд ч ханнаас халуусаа авч боловсон жорлонд бие засах хэрэгтэй гэж Монгол Ардын намаас нэр дэвшигч энх болд Батулд нар Монгол Ардын намын мөрийн хөтөлбөрт туссан хөдөөгийн хөгжлийн талаар тайлбарлаж байна. Нэр дэвшигчид 2008 оны Улсын хурлын сонгуулиар Төв аймгаас нэр дэвшиж ялалт байгуулж байсан юм байна.